Тав хүндийн өдрийн мэндийг хүргье. За ингээд Чингэлтэй дүүргийн одоо засаг даргаын 2020 оны 03 дугаар сарын 13-ны өдөр Дорофто 170 дугаар захирамж гарч за Чингэлтэй дүүргийн нутаг дэвсгэрт газрын зөрчил маргааныг арилгах за иргэдийн өргөдөл хүсэлтийг одоо шийдвэрлэх ийм одоо ажлын хэсэг байгуулагдсан байгаа. За тэгээд энэ ажлын хэсэг маань одоо өнөөдөр 2 сарын хугацаанд бас нэлээдгүй одоо ажлуудыг хийж хэрэгжүүллээ. За юуны өмнө одоо энэ Чингэлтэй дүүргийн нутаг дэвсгэрт газрын зөрчил маргааныг арилгах за иргэдийн хүсэл өргөдөл хүслийг шийдвэрлэх ажлын хэсгийн одоо нэн тэргүүнд хэрэгжүүлсэн ажил маань бол ялангуяа одоо 2017 оноос хойш хүлээлт үүсчихсэн 941 өргөдөл хүслийг шийдвэрлэх за тодорхой одоо хариу өгөх ийм одоо ажлуудыг бас голчлон хийлээ. За мөн зөвшөөрлгүй одоо төвүүц, гараж, хашаа хайсыг буулгах, зөрчлийг арилгах бас энэ ажлуудыг хийж гүйцэтгэсэн байна. За хамгийн гол нь одоо Чингэлтэй дүүрэгт аливаа одоо газрын асуудлаар хандсан иргэд хуулийн этгээд за хугацаанда тухайн одоо өргөдөл хүслийнхаа одоо хариуг авах ийм зорилготой байнгын зөвлөлийг бол бас мөн дүүргийн засаг дарга байгуулсан байгаа. За энэ байнгын зөвлөлийг бол 2020 оны 04 сарын 02-ны өдөр Дорофто 185 дугаар захирамжаараа байгуулсан. За тэгээ энэ зөвлөлийн одоо гол зорилго бол за дүүргийн нутаг дэвсгэрийн хэмжээнд газрын асуудлыг хянах, за мөн дүгнэлт гаргах, одоо чиг үүрэгтэй, тэгээ газар эзэмших, ашиглах эрхэд хяналт тавих ийм зөвлөлийг одоо дүүргийн засгийн хамгийн газрын хууль эрх зүйн хэлтсээр гар ахлуулсан одоо ийм ажлын хэсгийг байгуулсан. За тэгээ энэ ажлын хэсгийг байгуулснараа болвол дүүргийн засаг дарга одоо иргэд хуулийн этгээдээс ирсэн аливаа өргөдөл хүсэлтийг болвол за хуулийн хугацаанд нь за ямар нэгэн чирэгдэлгүй за тэгээ шударга одоо ийм одоо шийдвэрлэх зорилготой энэ зөвлөл юм аа. Тэгээд энэ зөвлөл маань энэ хугацаанд хичнээн асуудлыг одоо бас авч хилцүү, хичнээн удаа хуралдав, ямар шийдвэрүүд гаргасан бэ гэдэг талаар манай энэ зөвлөлийн одоо дарга хууль эрх зүйн хэлтсийн дарга манай Наранбат дарга бас товч мэдээллийг хүргэнэ. За сайн бацхан уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За миний хувьд өнөөдөр та бүхэнд Чингэлтэй дүүргэд газар хэрэгтэй холбоотой асуудлыг хэрхэн шийдвэрлэж байгаа талаар товч мэдээллийг хүргэнэ. За сая дурдсан одоо энэ оны 4-р сарын 2-нд А185 дугаар засаг даргын захирамжаар гарсан байдаг. Энэхүү захирамжаараа за 1-дүгээрт газар эзэмших, ашиглах, ихэд хяналт тавих ийм зөвлөлийг байгуулсан. За мөн түнчлэн энэхүү зөвлөл маань хэрхэн яаж ажиллах юм бэ? Хэмээх журам батлагдсан. За газрын тухай хууль болон бусад холбогдох хууль тогтоомжинд дүүргийн засаг даргын дүүргийн хэмжээнд газар эзэмших ашиглахтай холбоотой иргэн аж хуулийн этгээдийн хүсэлтийг шийдвэрлэх ийм бүрэн эрхийг олгосон байдаг. А энэ хөв бүрэн эрхээ хэрэгжүүлэхэд нь дэмжлэг үзүүлэх үүднээс газрын одоо эзэмших ашиглах эрхэд хяналт тавих зөвлөл маань ажиллаж байгаа юм. За хэрхэн яаж ажиллаж байна вэ гэж. Тэгэхээр энэ хөв газрын эзэмших зөвлөл маань иргэд одоо хуулийн этгээдийн хүсэлтийг судалж олонхоор хилцэж хууль заасан үндсэн шаардлагыг хангасан хэсэг талаар дүгнэлт зөвлөмж саналыг дүүргийн засаг даргад тухай бүрд нь хөрвүүлж холбогдох ингээд шийдвэрүүдийн гарган ингэж ажиллаж явж байна. Тодорхойлбол буюу өөрөөр хэлбэл иргэн хуулийн этгээдээс газар эзэмших ашиглахтай холбоотой газрын эрхтэй холбоотой асуудлыг дүүргийн засаг дарга дангаараа бие даан зөвхөн шийдвэрлэхгүй харин газар эзэмших ашиглах эрхэд хяналт тавихын зөвлөлийн оролцоотойгоор шийдвэрлэдэг болсон усныг энд онцлон зүйтэй баха. За өнгөрсөн хугацаанд сая дурдсан 4 сарын 2-нд энэхүү зөвлөл маань байгуулагдсан. За өнөөдөр гээд сар хагас буюу 45 хоногийн хугацаа өнгөрчээ. Бидэнд 900 цаг дурдсан 940 гаруй 2017-оноос хойш хуралдсан газрын эрхтэй холбоотой асуудлууд байсан. За энэ асуудлыг бид нар шийдвэрлэх гээд
газар эрхийн харилцаануудыг ирэмсэн. Яаж ирэмсэн бэ гэхээр ихний очирт газар эзэмших эрхийн гэрчлэгийн эрхийн гэрчлэгийн хугацааг сунгах. Энэ асуудыг нэгдүгээр тавьж үтсэн. За дараагийн очирт нэр шилжүүлэх буюу газар эзэмших эрхийн гэрчлэгээ бусдад шилжүүлэх. За үүний дараачаар газрын хэмжээнд өөрчлөлт болох. За эцэст нь газар эрх баталгаажуулах гэсэн иргэнбийн хүрээнд асуудлуудаа иргэнблээд ингээ хилцээд өнөөдрийн хүртэл ингээд шийдвэрлсэн байна. За газрын эзэмших ашиглах иргэд хяналт авах зөвлөл маань өнөөдрийн байдлаар 942 иргэн хуулийн этгээдэд холбогдох газрын эрх талбарт асуудлуудыг хилцээд за үүнээс 533 иргэн аж ахуйнаас холбогдох газрын эрх талбарт асуудлуудыг холбогдох дүгнэлт саналыг дүүргийн цэцэг дараа төргүүлээд ингээд холбогдох захирам шийдвэрүүд нь ингээд гараад явсан байна. За үүний тухайлаа задлаад аваад өгөх юм бол хугацаа сунгах. Газрын эзэмших гэрчлэгийн хугацаа сунгах 200 иргэн хуулийн этгээдийнхийг за 264 иргэн хуулийн этгээдийн газрын эзэмших эрхийн гэрчлэгийг бусдад шилжүүлэх энэ асуудлуудыг шийдвэрлээд явж байгаа юм аа. За цаашид газрын эзэмших ашиглах эрхэд хяналт авах зөвлөл маань тогтмол хуралдаж за тухай бүрэн асуудлуудаа ингээд шийдвэрлүүлүүдэд явна. Би ахад хэлий. Энэхүү газрын эзэмших ашиглах эрхэд хяналт авах зөвлөл маань хамгийн гол нь дүгнэлт саналлаа дүүргийн засаг дарга удирдсан урдчилсан хянах ажиллагааг явуулснараа дүүргийн засаг даргын бүрэн эрхийг хэрэгжүүлэхэд түүнээс гарах шийдвэр нь хууль ёсны байх үнцийг бүрдүүлж байгаа юм шүү. За баярлалаа анхаарал тавьсанд. За одоо энэ хугацаанд манай ажлын хэсэг төрсэн одоо иргэд хуулийн этгээдийн өргөдөл хүсэлт за газрын зөрчил маргаан за энэ асуудлуудыг хэрхэн шийдвэрлсэн за энэ талаараа манай чиглэлтэй дүргийн газар зохион байгуулалтын албаны ахлах мэрэгжлэлтэн амар тайван доч мэдээлэл хийнэ. Чиглэлтэй дүргийн засаг даргын 2020 оны 107 дугаар захирамжийн ажлын хэсэг байгуулах тухай захирамжийн хүрээнд бол Чиглэлтэй дүргийн газар зохион байгуулалтын алба зөрчил маргаан газартай холбоотсон асуудлаар бол судалгаа хийгээд Чиглэлтэй дүргийн нутаг дэвсгэрт байгаа 1-6 дугаар хооронд 21 байршаалд 70 объектийг чөлөөлөхөөр одоо судалгаа гарсан. Үүний дагуу бол судалгааг нийслэлийн газар зохион байгуулалтын албанд хөрвүүлээд нийслэлийн засаг даргын 2020 оны 513 дугаар захимж гарсан газар чөлөөлөх асуудал дээр. Тэгээд үүний энэ захимжийн хүрээнд болохоор Чиглэлтэй дүргийн 2 дугаар хороонд 15 гаражийг албадан чөлөөлсөн байгаа. Энэ газар дээр болохоор Чиглэлтэй дүргийн 1 2 3 дугаар хорооны дунд жишиг өрхөн имлэг барьхаар төлөвлөсөн газар байсан. Үүнийг бол бид нэр чөлөөлөлт дуусгасан байгаа. Одоо үүний дагуу бол одоо барилга ажлуудад эхлэе хаа. Бас 3 дугаар хорооны нутаг дэвсгэр дээр 2 иргэн аж ахуйн гэж байгуулсан. Гадна шөвшөөрлөгөө сунгасан хашааг уулгасан байгаа. Цуслангийн бүсэд бас шөвшөөрлөгөө нийт эзэмшлийн орц гарч бусдын эрх ашигыг хөндсөн иргэд 10-р иргэний хашааг уулгасан байж байгаа. За ингээд дүүргийн газрын албалоо үн бас юу надад бол одоо төлөвлөгөөний дагуу уулгаад чөлөөлөх ажлуудаа бол хийгээ явж байгаа. Дараа дараагийнхаа юмыг бол одоо ингээд хийхээр төлөвлөд одоо бүх юм ажлуудаа бэлгэл хангацсан явж байгаа. За ингээд манай холбогдох одоо албан тушаалтнууд бас тодорхой мэдээлэл өглөө. За тэгээд эцсийн дүгнэлт хэлэхэд бол ер нь энэ газартай холбоотой аливаа маргаан асуудал зөрчил за иргэдийн одоо өргөдөл хүсэлт цаг хугацаанда хуулийн хүрээнд бас шийдэгдэж болдгийм байна гэдгийг бас энэ 2 сарын хугацаанд бол одоо энэ манай ажлын хэсгийн хийсэн ажлын үр дүнгээс бол харагдаж байна. За тухайлах юм бол сая одоо хэлж байна. Нийтдээ 2017 оноос хойш 940 гаруй одоо иргэн хуулийн этгээдийн өргөдөл хүсэлт бол одоо тодорхой шийдвэр гараагүй юм хүлээлтийн байдалтай байсан. За үүнийг бол одоо
чиглэлийн төргийн сэтгэргийн одоо байгуулсан энэ газрын зөрчил маргааны хянах шийдвэрлэх одоо байнгын зөвлөл энэ хугацаанд 5 удаа одоо хуралдаж за нийтдээ энэ одоо 940 гаруй өргөдөл хүсэлтээс бол 533 одоо өргөдөл хүсэлтийг бол шийдвэрлэж одоо иргэн хуулийн иргэд хуулийн этгээдийн одоо хүлээлтийг бол арилгасан байна. Тийм за ингээд цаашдаа одоо энэ Чингэлтэй дүүргийн энэ байнгын зөвлөл бол тогтмол хуралдаж 14 хоног тутамд хуралдаж тухайн одоо асуудлаар дүүргийн сэтгэлд хандсан аливаа одоо газрын одоо өргөдөл хүсэлтэд гомдол сандыг бол цаг хугацаанд нь ямар нэгэн чиргэлгүйгээр за тэгээ шудраг ээл тод за ямар нэгэн авилахгүй одоо ингээд зохион байгуул шийдвэрж одоо ажиллаж болох юм байна гэдэг бол ийм үр дүн харагдаж байгаа маа. За нөгөө талаасаа бол энэ Аливаа одоо иргэд аж ахуй нэгж байгууллагууд бол өөрсдийнхөө эзэмшигт талбайг хэтрүүлдэг, сунгадаг. За одоо дур мэдэн одоо граш түүц одоо барьдаг, буулгадаг тийм ээ. За энэ асуудлыг бол мөн одоо дүүргийн одоо нутгийн захиргааны байгууллага, мэрэгжлийн байгууллага бол хамтарч за тэр тулгамдсан асуудлыг мөн одоо хамтын ажиллагааны үр дүнд тодорхой шийдвэрүүдийг гаргаж бас одоо иргэдийн эрүүл аюулгүй ая тухтай амьдрах орчныг бүрдүүлж бас ажиллаж болно гэдгийг бол бас энэ одоо 2 сарын хугацаанд хийсэн ажлын үр дүнгууд бол харуулж байгаа маа. Тэгээ ингээд цаашдаа бол манай одоо Чингэлтэй дүүрэгт ялангуяа одоо Чингэлтэй дүүргийн нутгийн захиргааны байгууллага, Чингэлтэй дүүргийн газрын албанд одоо газрын асуудлаар аливаа одоо энэ асуудалтай байгаа иргэд, аж ахуй нэгж байгууллагууд цаг хугацаанда одоо тодорхой шийдвэрүүдийг авч ажиллах болно гэдгийг бас энд онцлог хэлье. За тэгээ эцэст нь хэлэхэд бол ер нь бол энэ газартай холбоотой асуудлыг зөвхөн одоо дүүргийн засаг дарга одоо бие дааж одоо тодорхой шийдвэрийг одоо гаргаж ингэж ажиллахаасаа илүүтэй мэрэгжлийн багаас бүрдсэн за мэрэгжлийн байгууллага, хууль хяналтын байгууллагын оролцоотой одоо ийм байнгын зөвлөлийг ажилуулах юм бол за энд бол нэгд одоо олон хүний одоо хяналт байна. За нөгөө талаасаа гарч байгаа шийдвэр хуулийн хүрээнд үнэн бодиттой одоо гарч болдго юм а гэдгийг бас онцолж хэлье. Тэг ингээд та бүхэнд анхаарал тавьсан ял баярлаа.